Тоглогч Майданы бүрд давтаг гүйцэтгсэн Олоомогийн довтолгоо. Хонгорцуудын довтолгоо явуулаа. Нинжодрын хаалт. Довтолгоо нарыг хамгаалсан дараагийн довтолгоо Энх хүслэнгийн довтолгоо явуулсан, хоёр хаалтны голоор довтолгоо орууллаа. Ард Буянжаргал хамгаалсан. Хонгорзул за дөрвийн довтолгоо өндөр хоёрын хаалт, өндөр хоёрын хаалт довтолгоо гаргадаг үдэ. Олоомогийн довтолгоо Номингийн таталтаа ирсэн, таталтаар ирсэн бөмбөгөн дээр Хонгорзул довтолгоогоо явуулаа. За тэнцвэрхэн бөмбөг гарч ирж байна. Хадгасан гартаа тоглоод оруулсан. Урд талын хамгаалтнаас тоглолт ирж ирсэнгүй. Хашхан Өвөрөнгө орооны харьцааг 2-2 болгож тэнцвэрлээ. Байгаа шүү. За дөрөв дээр жоох холболт болж өгөхгүй л байна. Зайтай бөмбөгөн дээр Номин зогсон. Буянжаргалын довтолгоо сулраад орж ирлээ. Номингийн довтолгоо Мизэгүчи Юрика хамгаалалт оновчтой болгосон 3-ын араас довтолгоогүй сул явлаа. Сул бөмбөгөөр давнагчих юм да. Улирлын ажлууд авсан байна. Маккензи Бинуа хамгаалалт оновчтой болсон. Анхад Бинуагийн довтолгоо дараагийн бөмбөгөн дээр Нинжолор хаасан. Олоомогийн довтолгоо Хонгорцын хаалтаар суларлаа. Араас Номингийн довтолгоо. Нинжолрын довтолгоо явуулсан Майлины бүрд Маркензи Бинуа хоёр Америк тоглогчийн хаалтууд урд уйтайхан байна. Довтолгоо болгон дээр нь хаалт сулруулж оруулж байна. Буцааж байна шүү. За надад хоёрын хаалт голоор алдлаа. Баттэрийн Нинжолор. Хаалт нарыг Олоом хамгаалсан. Хонгорцолын хуурал 5-ын бол руу дэлгэсэн мөн хууралд. За эхний тэрэгэн тоглолтод бол 3-1-ээр Уурхайч клуб ажлыг авсан. Баяр хүслэнгийн довтолгоо, Баяр хүслэнгийн нам довтолгоо сайхан байна. Тоглолтын их давталт гараас гарч байна. Энх хүслэнгийн давуулалт онгоо авлаа. Хөрөлчл давалтан дээр Буянжаргал. Майланы бүрдийн хууралд. Баасан дулмын довтолгоо явлаа. За холбоо тал дээр Баасан дулам Нинжолор гэсэн хоёр өндөр тоглогчдтой. Нинжолрын довтолгоо талбай данжаа оноо хөдлөглөө. Эхний үеийн төгсгөл дээр арай л Олоомогийн довтолгоо явсан гартай довтоллоо Олоомоо. Энэ жил харин одоо Монголын бүх ард түмний 16 дугаар их наадамд сайхан тоглож аварга аваад залуучдын улсын аварга хүрэл аваад бүрэлдэхүүн бус нэлээн олон жил зогссон байсан амжилтуудыг сайхан бүртгүүлж үргэлжлүүлж өнгөрсөн улиралд үндсэн дээд лиг тэмцээний хүрэл медалийн төлөөх цуврал гарч тоглосон сайхан. Буянжаргал давуу талыг давсан. Араас нь Нинжолор Отгон давлалт. Хоёр хаалт очсон, хаалтнаас бүгд багад нунсан. Ган өчрийн Хонгорзул хүлээж авч байгаа тул яг байраараа байх ёстой давтан шиглэл гурахад. Довтолгооны талаар давлалт тороороо орсон. Энх хөлсөн нэг дүрмэг орчлоо. Хоёр хаалтнаас булуураад хууралт явсан Номингийн хамгаалалт. Номингийн довтолгоо хаалтны ард хуураад унагалаа. Наранбаярын Номин хуурсан дөрөв оноо дутуу явж байгаад их сайхан эрг ирэлт хийлээ. Хаалтнаар хуурсан хаалтны арын зайн дээр арай л Олоомогийн хууралт. Дээр ер нь Азиас Тайландаас бас олон тоглогч ирдэг байлаа. Энэ өдрөлд бол Тайландаас нэг л тоглогч байгаа. За Уурхай клубээ сахиад Нинжолор дээр нэг найдах болов. Наман довтолгоо явууллаа. Довтолгоо Буянжаргалын довтолгоо. Гурван арга довтолгоогүй сул түлхсэн Буянжаргалын хууралт. За энэ дээр нэг довтолгоо явуулах болоо Номингийн хууралт байна. Алд нарыг хамгаалсан Баасан дулам. Араас Нинжолорын довтолгоо. Номингийн довтолгоо. За олагчийн хаалтны дээгүүр довтолгоо ороод Номингийн давлалт. Ганцгарын холбоотоор наман довтолгоо явууллаа. Дараагийн довтолгоо Хонгорзулын довтолгоо. За голын За өндөр хууралтаа хойш явж байгаа хууралт талбайн гаднаас. Наман довтолгоо авахгүй. Хоёрын араас Нинжулар Орхон туулын хамгаалалт оновчтой болсон шугам дээр. Номингийн довтолгоог хойш нь явуулсангүй. Shelby Pool-ийн орж ирээд л тоглолтыг сэргийлээ. Аль нь бас довтолгоон дээр нэлээд сайн тоглолоо. Анужин сайхан оршиж байна, орж ирсэн хоёр. За, Буянжаргалын хаалтаар суларсан бөмбөгнөр хамгаалалтан дээр ойлгогдсонгүй. Номингийн довтолгоо явуулсан, сулруулаад оруулсан Анужин. Анужингийн довтолгоо. Энхүлсэнгийн довтолгоо. Довтолгоогүй олбогчоор сул бөмбөг орж ирнэ. За, Бино дээр нэг явах уу? Дөрвөлгөө холбосон ганцхан алдаатай. За, Онгорзол шугамар өргөдлөө. Майлины бөөрдийг харж байгаа хэрэгтэй. Майлины бөөрд бас. За, нэг дөрөв мөгөөдөж авсангүй. Пасгүй болчлоо. Хаалтын ард хуурлаа Олонмоогийн хууралт. Өмнөх ээлжийн тоглолтын төгсгөл өндөр тоон дээр Олон монгол их олон хувьтай явсан, онооч сайн явуулсан 3 хаалтын ард хамгаалалт оновчтой боллоо. Номингийн довтолгоо. Нинж довтолгоо. За, хаалтаар суларсан бөмбөгөн дээр дөрөв дээр хамгаалалтын. 3 тойрог өрсөлдөн 2 дахь тойрог дундаа орж байна. За, довтолгоогоо ярилцсангүй. Ард толсон довтолгоо байхгүй хоцорлоо. Олонмоогийн довтолгоо явуулаа. Ирээд Олонмоогийн тэрийг одоо дурд их олон сайхан одоо маструудтай. Тэр бол SC гэсэн тоглолт сонирхолтой тоглолт болох уу гэж бодож байна. SC Ox-ын хувьд Иран тоглогч Алириза Абулуч 2022 онд манай лигийн аварга авч ирсэн Алириза Абулуч SC Ox-тай нэгдсэн байгаа. Өнөөдрийн тоглолтод оролцох бол за солилцоогоор 100 насны Ану дээр солилцоогоор орж ирсэн байна. Дөрөв дээр холболт өгсөн Ану дээр гоё холболт. Пүлинсийн довтолгоо Хонгорзолын хамгаалтаас явсан хүн дээр Нандин Эрдэнэ таталт ойдсон аваад ирлээ. Маш гоё таталт. Shelby Пүлинс хуурлаа. Хаалтны арын зайн дээр хороод унагасан. 8 оноотой яваа байна. За, Пүлинсийн довтолгоон дээр голд хаалт сулруулсан Ану дэрийн хаалт байна. Нинж болрын довтолгоо. Энхүлсэнгийн довтолгоо. За, Энхүлсэнгийн нэг ээлжийн тоглолт ойрхон байна. Хаалтны үзүүлэлт 14-4 гэсэн үзүүлэлт байна. Дөрөв ээлжийн тоглолтод. Яг солилцоол. Хаалтаас онцлоо. Цолмон ус орсон байгаа. За, Нямгарагт Ижил Алтай төгрөгийн буян интернет хувьтай Хилчин ТЖ Хөвсгөл Seven Stars-тай тоглох гаргасан уурхай шин Буянжаргалын давуулалт. Номингийн довтолгоо. Бас нулимын хаалт оновчтой болсон довтолгооны нарыг хамгаалсан. За, хаалтнаас буцаад гарахгүй нэлээн таван ойрхон холболт өгөөл байна да, хоёр авалт болцоо. За, 3-1-ээр хожил авах боломжтой тоо 10 онооны тэргүүлэлтээ 24 дахь он дээр очсон байна. Ундралын давалт орсонгүй.